Сага цогны өргөм үзэгчтэй манай чарт 10 нэвтрүүлэг энэ удаагийн дугаарт Номинтас тамтлагийн дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дэлгэн мөрөө оролцож байна. Дэлгэн мөрөө одоо Номинтас гэдэг хамтлаг тарсан гэсэн одоо үнэн мөлөө. Тэгэхээр те Номинтас тамтлаг нэгдүгээрт тарааг. Хоёрдугаарт бид нэр тэр их мөнгийг алдахыг хүсэхгүй шүү дээ. За тэгэхээр одоо Номинтас тамтлагийн дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дэлгэн мөрөн тийм ээ. Саяхан Амин зүрх гэдэг ноднон одоо тэр цомог гаргаж те Амин зүрх гэдэг би даасан тоглолтоо хийжсэн. Энэ жил одоо ямар одоо уран бүтээл дээр ажиллаж байна? Уран бүтээл гэхээсээ илүү миний тий юу бодож сэтгэж яваад нас үзэгч нар ойлгосоо гэж би бодлоо. Яг тий дэлгэр мөрөн гэж нэг халзан нөхрийн тий Амин зүрх гэдэг цомгийг авсан нэг азтаа аавын хөө спорт тэрийг өгнө гэж хэлсэн. Авсан. Унаад явж ил. Годомцон баярлал. Тэгээ дэлгэр мөрөн намын ноднон одоо Амин зүрх тоглолтонд спорт загварын машин өгсөн. Дэлгэр намын гэсэн. За тэгэхээр одоо дэлгэр мөрөө одоо танаа одоо энэ шинэ одоо чиний цомгийн чинь нэр нь юу вэ? Тэгэхээр би Амин зүрх нэртэй цомгоо гаргаад спорт тэрэг нэг хөндөгчлөө. Тэгэхээр дэлгэр мөрөнгийн хоёр дахь цомог юу вэ гэвэл надад итг. Надад итг. Зүгээр л надад итг. Энэ цомгийн би те яг бас нэгэн астаа миний фэн нэгэн астаа залуу би баяртай болгоё гэж бодож байгаа. Би юм л хөө. За дэлгэр мөрөндөө одоо баяр хүргье. Тэгэхээр одоо Монголын рок pop хамтлагуудын дундаас те анх удаа одоо спорт загварын машин өгсөн тийм үү? Одоо анх удаа хоёр өрөө байртай одоо нэг хүнийг хоёр өрөө байртай болгох гэж байгаа юм байна шүү дээ тийм үү? За тэгэхээр ер нь чиний одоо энэ цомог чинь одоо цомгийн чи ихний одоо дуун тий спарара гэдэг дуу байгаа шүү дээ. За тэр одоо дууны чи клипний талаар ойлгож байгаа ярилцгаа тий. Тэгэхээр энэ клипний хувьд гэх юм бол тий өнөөдөр уран бүтээлч хүний яг тэр бодсон сэтгэснийг яг олж яг тэр нөхцөлийг нь олж хийж чаддаг нэг л хүн. Дэлгэр мөрөнгийн хувьд ганцхан л байгаа шүү. Үзэж тий. Баатар бол баатрын шийдэл тэр уран бүтээлчтэй харьцаа тэр нямба байгаа байдал агуу зүгээр агуу. Яг манай үзэгчд бас бодож иж магадгүй тийм үү? Дэлгэр мөрөнг яг андаар нэг спарара гэдэг энэ дуугаа одоо дуулаад өгвөл яг яаж болох вэ? Тэгэхээр яг тэ зүгээр энэ бол миний сэтгэлээс төрөн гарсан. Миний сэтгэлээс үзэгч фэнүүддээ зориулж байгаа жижигхэн миний сэтгэлийн хөөрөл гэж хэлж бас болох юм л да. Зүгээр энийг би янз бүрийн нэг аримжлог аймаа зохиолгож хийгээгүй. Би зүгээр л студид ороод дуулахаар зогсохдоо. Би өөрөө дотроос дуулдаг хүн. Дуулахаар ороод зогсоход өсө аяанда надаас яг энэ хайр гарч ирсэн. Шпарара. Тэгэхээр манай үзэгчд маань бас дэлгэр мөрөнгийн нэг юм маш их гайхдаг баг тийм үү? Дэлгэр мөрөнгийн одоо энэ толгой дээр энэ маш том соён байдаг штэ. Энэ одоо яагаад одоо чи энэ соёнбиг заавал толгой дээр шивүүлэх болсон. Тэгэхээр энэ бол ийм учиртай юм л да үзэгчтэй. Тэ? Бата. Би Монгол хүн тийм үү? Чи Монгол хүн. Тэ? Өнөөдөр Монгол цус аюу хэцүү болчихжээ. Тийм үү? Энд тэнд явж байхад л тэ ирлиз дандаа ирлиз Монгол октод гадаадд хүмүүстэй их сууж юм. Гадагшаа их гарч юм. Өнөөдөр энд хин юу хийх юм бэ? Тийм үү? Би энд амар эмзэглэж явдаг. Яг энийг би шивүүлэх болсон түүх гэж ярих юм бол би баруунд явж байлаа л да. Баруунд явж хагаад миний хажуугаар нэг охин зүрл. Тэгсэн тэр охины өгдгөн дээр нь Монголын төрийн соёмб шивэстэй байсан байхгүй. Дэлгэр мөрөн бас игдүүтэй штэ. Дэлгэр мөрөнгийн игдүүд л тэ. Би зүгээр л Монгол хөө. Тэ? Монгол хөө учраас би асуусан. Яагаад энэ шивэс энд байна вэ? Зүгээр таалагдаад интернет дороод юм хайгаад суужсэн чинь тэр соёмб таалагдахаар нь өдгөн дээрээ шивүүлчихлээ гэж. Тэгтэн би өөртөө тангаргалж ирсэн. Өнөөдөр тэр хүний тийм надад явах юм биш. Өнөөдөр дэлгэр мөрөн 100 жил амьдрав. Тийм үү? Яа тийм би өнөөдөр ингэж л их орноор энэ Монгол тусаараа би бахархаж явдаг. Тэгээд би энд шивүүлсэн. Би юм тэгэхээр одоо манай үзэгчд маань бас одоо дэлгэр мөрөн те одоо толгой дээр энэ шивүүлсэн соёмын талаар маш их мэдлэгтэй болсон баг гэж би бодож байна. Тэгэхээр ер нь дэлгэр мөрөн гэдэг хүн одоо яг ямар юм бэ ч өөрийгөө одоо тодорхойлооч. Гоё асуулт.
Дэлгэн мөрөн гэдэг хүн бол өөрийн гэсэн ертөнцтэй. Өөрийн гэсэн үзэл бодолтой. Өөрийн гэсэн толгойтой. Дэлгэн мөрөн гэдэг ертөнц. Ойлгож байна. За тэгэхээр ер нь дэлгэн мөрөө чиний одоо нодин тий